спортын түүх нь 7 дахь тоглолт гэж гайхамшигтай үг байдаг шиг за Fight 7 гэдэг шиг 7 дахь хайна хаглах яалтыг авсан. Манай тамирчин Бат итгэл маань үнэхээр итгэл алдахгүй Бат итгэлтэй байлаа. Юун төрөнд баяр хүргэе. За өстой баярлалаа. Үнэхээр гайхамшигтай байлаа шүү дээ. Айлын багийн зүрх нь болсон, тархи нь болсон. Тэгээ багийнхан ахлагч капитантай эцсийн мөчд богино дуудлага аваад тулдлаа. Тэгээд хоорондоо 3-3 болцсон байгаад октогон руу ороод 7 дахь планыг хийх үед мэдрэмж ямар хэр дарамттай вэ? Йоо тэр бол бүр аимшигтай. Ямар ч сан ялт аавна л гэж бодсон. Ямар ч яаж хийж байгаа л яална гэл. Хөрсөлдөгч одоо тулаан болохоос дээрээс нь 3-4 хоногийн өмнө сонгогдоод богино дуудлага аваад судалгаа бас тийм ч бас одоо өмнөх 2-3 сарын бэлтгэл шиг юм өндөр хэмжээнд байгаагүй шүү дээ. Тэгээ ингээд ороод ирэхэд өрсөлдөгч хүлээлтнээс ирээ. Тий, сайн өрсөлдөгч байлаа. Тэгээд яг уусаа 4 хоногийн дотор л тулаа ягаал тэгээд ганц хоёр бичлэг нь үтсэн. Тэгэл нөгөө өмнө нь болохоор яг нөгөө тэр андердогд болохоор зориулж яг 2 сар бэлтгэл хийжсэн чи яг тэгэл 4 хоног тулаал. Тэгээд дээр нь яг нөгөө 3-3 тэнцэж байсан. Амар хариуцлагатай л санагчлаа. Өрсөлдөгчийн хувьд болохоор холимогтлаанд мэрэгжлийн төвшөнд 20 тулаа хийсэн тамирчин тий. Яг л E5 дээр бүрдсэн тамирчин. Чиний хувьд өнөөдөр мэрэгжлийн замналынхаа 6 дахь тулааныг хийж ялла шүү дээ. Одоо нуухгүй одоо миний хүлээлт гэдэг нь туршлагадуулчих үедээ яана гэж бодож исэн боловч үнэхээр одоо 3 үетэй 13 минутын турш маш хүнд хүн цохилтуудыг харилцан өгөл солилцлоо. Тэгээд энэ 10,000 үзэгчийн дарамт октогонд хэр бууж вэ? Төгсөл хэлэх үг алга. Амар дайржсэн. Тэгээд солонгос үзэгчид бол ордон цуглацсан учраас хамаг чангараад big mouth гээл том ам гээл орилоо байсан. Чи маш олон том хөштэй зохилтуудыг хийж захад өрсөлдөгч ингээд дисээд давж гараадсэн шүү дээ. Дисээл давж гараадсэн. Хэд хэдэн дуусгачих мөчүүдээр ингээд яг үлдээсэн. Тэр хэсгүүдээс октогоны доторх мэдрэмжээс жоо хаваалцал. Тий, яг бүр гараа өвдөтлөөл цоглоо бүр. Хатаж чадхаа боллоо цоглоо. Ерөөсөн унж өгдөг. Тэгэл нэг мазаар нэг богино тохоонууд нэлээд олон мөргүүлсэн. Тохоон одоо баг хавдсан байна тий. Харин энэ гар маань одоо өргөж болохгүй л. Энэ баруун гараараа нэлээд зөглөө тий. Нэлээд тулгаал хийгээлсэн. Тэгээд үзэгчид бас монголчууд маш олон гоё олон цуглалцсан. 200-300 монголчууд солонгост ажиллаж амьдардаг залуучууд маань ухаалаадсан. Энэ мэдрэмж хэр бууж явсан. Мэдээж уусаа яг монголчууд маань ирсэн. Яг энэ л надад бас амар уран боллоо. Тэрнээс бол тэгэл яг 3-3 тэгээд дэрний морь хөрслөг солигдсон тохиолдол хэцүү л байл. Яг ингээд орсон чи яг ингээд цаана яг монголчууд маань бүгд игнээл бүгд ингээд ойрлоход бол амар хүч өглөө. Яг тулаан дуусаад яг нэг санаа амарч ах шиг байсан та октогон. За нэг ялчлаа да гэсэн нэг юм мэдрэмж өрөөд ирэхэд одоо ингээд 11 сар финалд ингээд яг эвгүй талаан дээр ингээд гаргаад ирлээ шүү дээ. Чи өөрөө багийнхаа хамгийн залуу. Нөгөө талд айлын багийн хамгийн туршлагатай тамирчинтай тулдлаа шүү дээ тий. Одоо нөгөө нэг ялах ихтгэл үнэмшлийн хувьд бол яг октогон руу ороод 3-3 болцсон үед хэр ингээ балансалж байна. Хэр ихтгэлтэй байсан. Ихтгэлтэй. Ер нь бол ихтгэлтэйсэн. Ихтгэл бол яалч юу сайн байсан. Тэгээд нөө ах нар маань багш маань хүртэл зөөрж өөртөө итгэе. Чи уусаа хангалттай сайн бэлтгэгдсэн байгаа итгэлээ тэр өрсөлдөх солиход бол ямар ч хамаахгүй шүү гэж ер нь бол яг хэлж илсэн. Тэгэл яг гараал ажиллаа юм гэсэн яг ажиллаа. Тэгээ миний гейм дээр өрсөлдөгч биштэй бид нар яг нөх хөшигний ард олон зүйл болсон ч гэсэн зарим нэг зүйлийг бол сошиалаар асуудалгүй явж гинэ л гэсэн боловч тулааны дундор манайх нэг ялчих юм шиг болж ирэнгүүт нэг жингээ тавиад 65 дээрээс 72 3 болтлоо тавьсан байж байгаа. Буцаад 73-аас 61 рүүгээ 3 хоногт ингээд 12-ыг хасаад орлоо штэ тий. Энэ даваа хэр хүндээ. Энэ л харин хамгийн хэцүү лээ. Ер нь надад тулаан гэхээс илүү яг жиндээ орох айгүй хэцүү. Яа тэгвэл яг Монголоос ирэхдээ яг 65 гээд ер нь бол заана 2 3 хөдлөөд бас доош нэг цөмдөл орчин гэсэн бодолтой яг жингээ төхрөөлөө ирсэн чинь өрсөлдөгч болоод тэгээ шууд ялтаа авна гээд аялцсан байхгүй. Тэгээд жингээ тавиад буцаад нөгөө тэр тавьж байгаа чинь 2 хоногт амар хурдан тавьчихж байгаа. 73 болсон шүү дээ. Яг зогссон шүү дээ. Тэгэл 73 болоод тэгэл оройн ахаа шууд заавал зодлоо. Тэгэл ахаа шууд тэр оройн 48 цагийн дотор 12 хэл шүү дээ. Үзэгчтэй 48 цагийн дотор 12 кг шүү. Энэ тулаанд хідээс хасч 61 рүү орлоо. 78 кг-аас юу. 78-аас 2 сарын хансан бэлтгэлээр 65 болоод ерөнхийдөө балансалсан байж байгаа. Бутал сөвөөд, сэвэдтэй дээшээ жингээ тавиад 73-аас 48 цагийн дотор
61 болж хассан. Тэгээд үнэхээр одоо хөшгөний ард бол тамирчин хүн бол маш олон золиосыг даваад энд ирдэг. Тэгээд ингэж их ядралтай энэ бүх тамирыг алдахгүй 13 минут тулдаад манай Баттгэл маань багийнхныгаа тий сайхан бүгдээрээ л хичээсэн. Гэхдээ энэ амжилтын ард 3-3 тэнцэнээс хайнаа хагалж бага финалд төлсөн. Баттгэлтэй үнэхээр ээж аав чинь Баттгэл гэж нэр өгсөн. Үнэхээр Баттгэл гэж нэр өгсөн учиртай байж үнэхээр Баттай ихтгэлтэй байлаа. Шантралгүй орж айлын ахнуудыг үгүй хийж тий аваргын финалд одоо ингээд багийнхныгаа гаргасан баяр хүргэе ингээд одоо Монголд үзээд ээж байгаа фанатууд, фэнүүд тий дэмжсэн хүмүүстэй. Тэглгүй яг угаасаа угаасаа байнга дэмждэг миний гэр бүл эхнэр тэгээ миний хичээдэг миний эмээ ард маань байнга байдаг тэгээ багш минь тэгээ тэг 84 хамт олондоо тэгээд үнэхээр их баярлаа тэгээ монголчуудаа